Хамгийн анхны сексийг хэдэн настайд хийсэн? Тэгээс би нэг л тийм. Юу юу уншаач. Нөгөөхнийх нь өвдсөн юм уу? Яасан? Би өвдөөд үйлээ, нөгөөх нь өвдөөд үйлээ. Аа, сайн байна уу? Салаа байна. Марлаа байна. Олон. Бубайн ингээд True Talk-ийн special дугаарт ирсэн байна бид нар. За, надаас эхлэх юм байна. Саран нэг өдөрт хамгийн дээд тал нь хэдэн удаа тавьж байсан бэ? Тэр гэж хотлоо хотлоо. Юу гэж хотлоо хоёр би танад тэгж би тийм хүн биш шүү дээ. Би бодож шүү дээ, бас хэд удаа тэгсэн болоо бас 4 5 байх. 4 5 4 5. Аа, их хэрэг 5. Чи энэ хүмүүсээс хэнтэй порно тоглох вэ? Өөрийнхөө секс тоглох вэ? За, хэн ч байсан яадаг юм. За, тийм хоёулаа тоглож гэж. Өмнө нь дотно харьцаанд орж байсан хүмүүс чинь биеийн аль хэсэг нь маш их таалагдсан бэ гэнэ. Тэр хүнийх нь баг. Өөрөө чи. Ойлгосноос хүмүүс чинь биеийн аль хэсгийг чинь гэж. А миний юу? А мөн штэ. Ямар сонин. Энүүгээр хүн алж За. Энэ дундаас хэнийг нь хамгийн дажгүй секс хийдэг гэж бодож байна? За ойл яах вэ? Чи яагаад чи яагаад чи яагаад Банкны урд байгаа хүмүүсээс нэг эсрэг хүйстэнтэйгээ унт гэвэл хэнийг сонгох вэ? Ганцхан штэ. Гэхдээ эсрэг аа за тийм. Оператор гэдэг. Энд байгаа хүмүүсээс хамгийн аригч. Би өөрөө байх вэ? За за. Олон нийтийн газар бэлгийн харьцаанд орж байсан уу? Орж байсан. Хаана? Тэр биш. Асуулт тийм асуулт байхгүй. Зүгээр орж байсан. Хаана? Хариулахгүй. City toilet гэж. Ямар сексийн байдлад хамгийн дуртай вэ? Яагаад? Би харах явахад ямар чамтай хийж ирсэн. За мэдэхгүй араас. Doggy, doggy, doggy. Яагаад Чи өөрийнхөө А яагаад? Яагаад? Яагаад вэ? Мэдрэмж нь арай өөр юм. Араас. Араас нь гэж. Тэгээ араас нь юу юу. Өөрийнхөө араас. Нүцгэн бие энд байгаа хэн нэгэнд харуулах болбол хэнд нь харуулах байсан бэ? Өөрийн тосыг сонгохгүй юу? Ойл гэж харуулж. Ямар аятайхан юм бэ? Та нар та хоёр дандаа Олигоос айгаад байна те. Үгүй ээ. Ойл зүгээр жоохон гайхуулчих гэж бодсон. Тавихтаа ямар дуу гаргадаг вэ? За nice. Энийг идэж байгаа дугаараад үзье. Нэг л ганцаараа. Энэ асуулт надад хоёр дахь гарч байна. За яг одоо өөрийнхөө бэлэг эрхтний үсний заслыг тайлбарлах нь халдсан байгаа. Өмнө жирэмсэн болгочлоо гэж айж байсан. Хүн жирэмсэн болгочлоо гэж ярьсан. Айж байгаагүй. Энэ удаагийн special хамтрагчаар Тони Моли. Энийг одоо бас надаас дахиад хоёр дахь асууж хэдэн хүнтэй унтж байсан бэ гэх. Өмнөх дугаар дээр хариулчихсан шүү. Аа. Энэ дундаас гараа даахгүй хамгийн сүүлдээ. Гараа идэхгүй сүлдээ хэн бэ? Би яг Олиг зодчихсан хүний урд Олиг гэж хэлье. Яг жинхнээсээ ч зодчихсан. Тийм үү? Жинхнээс нь намайг зодсон. Энд байгаа хүмүүсээс хамгийн ухаан мод юм бэ? Яагаад? Алын шүү. Миний найз байна. Хорвоо дэлхийн хамгийн ухаан муутай хүн. Та нар марлаа гэдэг нь малраа гэдэг шүү дээ мэдээ. За яах вэ? Гар хангалга хийж байсан хамгийн эвгүй газар чинь ямар газар? Энэ бүр яг ингээд таарсан асуулт. Эд чи идэж болно гэдэг чи. Секс хийж байхад тохиолдож байсан хамгийн заваан явдал чинь юу байсан бэ? Заваан явдал нь яг үнийг учирч байгаа. Хамгийн сүүлд хэзээ хамгаалтгүй бэлгийн харилцаанд орсон бэ? Аа, эд миний найз. Ер нь хамгаалалтай л орсон л даа. Гэхдээ сүүлд яг тэгсэн 3-7 хоногийн өмнө яг бэлгэвчтэй. Яаж яхад муухай тоочны ярьна одоо комментүүд энэ гэж Үгүй яаж исэн чинь яаж исэн чи бэлгэвчин цоорсон. Цоортлоо тэр чинь хачлах уу? Хэзээ хамгийн сүүлд гар хангалга хийсэн бэ? Өнөөдөр өглөө. Чиний хамгийн сайн сексийн чадвар чинь юу вэ? Ямар вэ? Гоё асуулт үү те? Одоо үнсэлцэх юм гэж бодож байна. Чадвар өстэй. Мөнгөний төлөө хийж байсан хамгийн муухай зүйл чинь юу вэ? Байхгүй, мөнгөний төлөө би үнэлээгүй, мөнгөний төлөө хүнтэй унтаагүй гэж одоо муухай зүйл өөр юу болж байна? Мөнгөний төлөө Зүгээр өөрөө дургүй байсан ч болж байгаа гэж. Тэгтэл мөнгө юм даа. Яг нь ажлын хувьд бол мөнгөний төлөө нөгөө дургүй байсан ч гэсэндээ халтур малтур тиймд бол мөнгөний төлөө бол хийсэн. Чи ямар яг гэгээн сайхан. Өсвөр насны өөртөө бэлгийн харилцааны талаар ганц мессеж бичих эрхтэй гэж төсөөлвөл ямар зүйл вэ? Би чи 19 өсвөр нас үстэй. Тэгэхээр тэгэл өөртөө одоо яг наадахаараа яв. Наад ирж яв. Тэгж хэлнэ гэж. Чиний хамгийн тэгэхээр гаж сексийн сонирхол чинь юу вэ гэнэ? Зэрлэг секс хийх аймар тийм гаж. Хань манар авч тий. Шүстэй шууд. Салын аглаар тавих. Тийм биш. Үгүй яг нэг жоохон fucking hard юм. Тийм хүсэлтэй шүү би. Энд байгаа хүмүүсээс нэгийг нь хуримдаа урихгүй гэвэл хэнийг нь урихгүй бэ? Мэдээж намайг урихгүй шүү дээ. Учир нь би сүг бүсгүй юм чинь. Окей, ойлгохгүй. Анх хэдэн настайдаа гар хангалга хийсэн бэ? Тийм. Өсвөр нас юм байна. 16. Чи согтуутай хийж байсан ямар үйлдэлээ буцаахыг хүсдэг вэ? Японд байхад яг машины зогсоол дээр аймар муухай шээдэг. Тэрийг л одоо буцаана. Би тэгээ одоо хүрээд ирсэн шээсэн ч одоо яалтай ч үлээ. Тэгээ хаалга хүний хувцастай заяа улаан хаалгатай хувцастай. Яах вэ? Хийсэн хийж байсан уу? Хийж байгаагүй бол хэзээ нэгэн цагт хийх үү гэнэ. Надаас асуухгүй. Хийх юм ойлаа. Shit. Хийн. Энээс яагаад гоё асуулт хийсэн хийнэ. Хийх юм уу? Гэхдээ хийж байгаагүй би. Гэхдээ хийнэ гэнэ. Тэс би нэг л тийм. Юу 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 уншаач. Эксүүдээс чинь хэн хамгийн муу бэлгийн хэн хамгийн муу бэлгийн боловсрол. Аа. Ямар ч Нэр мэр. За нэрийг хэлээ. Хэн нэгний бэлгийн боловсрол муутай байсан гэсэн үг шүү. Яг угаасаа virgin байсан. Тэгээд тийм үе чинь бас бэлгийн боловсролтой байх албагүй шүү. Албатай шүү. Албагүй шүү. Албатай шүү. Үгүй яг мэдж байгаа л даа. Тэгэл харин тэгэл тэгж явж байгаа л чамд яаж. Нэг л мэдчих. Хэн нэгэнд ирээдүйд одоо унтаж хэвтэж ээж аав болно гэдгийг хэн нэгэн бол мэдэж л байна. Хэд дэх найз охин байсан бэ? Яг албан ёсны хоёр дахь. Энэ өрөөнөөс хэн нь илүү порнонд тоглох магадлалтай вэ? Юу. Угаасаа миний суваг би гэсэн юм дээр гэж. 7 хоногт хэдэн удаа секс хийдэг вэ? Илүү байгаасай гэж хүсэж байна. Нөө энэ өмнө Яг надад Яг над дээр ирсэн. Бас Одоо бол байнга штэ, байнга байвал штэ. Юу вэ? Нэгнээс дээш хүнтэй секс хийх ёстой бол хамгийн ихдээ хэдэн хүн байх вэ гэнэ. Би үсний group хийхдээ хэдэн хүнтэй макстай шалцах вэ гэж юм тийм. За бодъё л доо. Чамайг юу гэсэн бэ? Боломжит. Хөлөө оруулах юм тоо. Би гэхдээ нөгөө анаа хийж үзээгүй болохоор тэрийг ингээ асуул яг дөрөв юм байна. Тэгээ энэ завсраад нэг. А ингээд тав юм байна шиг байж байгаа тав юм байна уу? Ингээд. Юу хүмүүс надад яаж л байх юм бэ? Яг Нөгөөдөл нь бүр зүдрээд тэ чи контрол чадахгүй байгаа гэдэг. Нөгөө би нөгөө аймар уянгатай. Юу Голоор урдуур уянгатай шүү. Бусдаас сөрөг нөлөө үзүүлдэг нь хэн бэ? Би дөрөөс үү? Чи бид гурав таних юм. Бодоол л юм. За ойлоо гэж бодож байна. Тэнэг царайтай харагддаг ухаантай нь хэн бэ? Өөрийгөө нэрлэхгүй гэнэ. Чи. Оо ямар юм. Юу тэнэг царайтай мөртлөө ухаантай мөн. Аа. Сексийн төлөө мөнгө төлж ирсэн үү гэнэ? Энэ дундаас хэнд хамгийн их гомдсон бэ яагаад гэнэ? Мөнхмарал яагаад гэвэл намайг зодсон. Гар хангалга эсвэл секс хийж байхдаа хэн нэгэнд баригдчихсэн. Баригдчихсан. Баригдчихсан. Чиний талаар ардуурчин муулах магадлалтай нь хэн бэ? Эрүүлжүүлэхэд ороод дуудахад хамгийн түрүүнд ирэх хүн нь энэ хамт бараг эрүүлжүүлэх байдаг оо. Энэ тойрогт байгаа хүмүүс дундаас зээлсэн мөнгөө морих нь хэн бэ? За байж бай. Бид хоёр сууж болохоор энэ надаас хаашаа ч болохгүй гэсэн үг. Тэгэхээр логикоор болох тийм. Сог угаас мөнгө. Тэгэхээр миний найз officially л болоод байна да. Уучлаарай юм бэ. Энэ удаагийн special хамтрагчаар Тони Моли. Энэ дундаас хэн хамгийн царайлаг байна гэнэ. Тэгээд өөрийгөө хэлж чадахгүй. Өөрийгөө хэлж байж Согтуудаа хийж байсан хамгийн ичгэвтер зүйл. Тасраад үерхэж байсан залуудаа нөгөө нэг гэртээ орно шүү дээ, гэртээ ороод ингээд ичиг карандаштайгаа ингээд зураг явуулсан байсан. Тэр чинь маргааш нь хамгийн ичмээр байсан. Хамгийн бүтэлгүй болцоо чи хаана хэзээ болсон бэ дэлгэрэнгүй яар. Нам шиг хүмүүс. Ярьчаач тий ингээд зүдэрч байсан. Ярьчаа. Тийм ч. Бас өрөвч сэтгэлтэй. Яаж ч авшуулаад энийг яриад. Хулгай хийж байсан бол юу хулгайлж байсан бэ? Хийж байсан. Жоохон байхдаа би амар тийм хүүхдээс би нэрээ. Жоохон байхдаа Мэднэ. амар сонин заяа. Ингээд дэлгүүр оронгуут ингээд тийм чихрийн лангуу шүү дээ тий. Гэрээр дүүрэн чихэр мэхэр би тийм дарчиг л өвдөг байгаагүй шүү. Тэгсэн мөртлөө ингээд лангуу магуунаас би чихэр ингээд тэгээ ингээд баригчууд ингээд тэрийг бүр хайлтал гарлаа. За чи уншаад За. Тийм гар мар балаад юм шүү. Том том ярьдаг ч хэзээ ч тэр зүйлээ хийдэггүй хэн бэ? Мэдэхгүй л. Хийхгүй юм шиг нэг зүйл юм дээ. Хийхгүй юм шиг нөө. За аль яах. Яг үнэ, үнэ. Секс чинь ямар байсан бэ? Тодорхой яар гэнэ. Би чинь яг 18 тайдаа яг төрсөн өдрөөрөө. Яг нэг 18 нас хүрч ич л одоо секси гэдэг ойлголт үзэх байхдаа зүйл шиг. Тэгээд би нөгөө залуу зандан. Тэгээд хоёулаа уйлаад. Зүгээр хөдөлчихсэн тийм. Үгүй тэгээд ерөөсөө юу амар хэцүү үдчихсэн байгаа юм чи ийм үед яаж амар хэцүү юм байсан. Тэгээд бүр нөгөөх нь зандаа яаж яхад нөгөөхнийх нь өвдсөн юм уу яасан би өвдөөд уйлаа нөгөөх нь өвдөөд уйлаа за яаж зовоож байгаа юм шиг. Хоёулаа зүдээд за ёо бүр үнэн өгөхгүй. Өөр өөрийн татуажийг өмсөжсэн үү нэ? Яасан? Өөр өөрийн татуажийг биенийхийг өмсөжсэн. Шиг гэж бодож ирээ. Энэ хүмүүсийн нүд нь бүр ваа Энэ дундаас хулгай хийх магадлалтай нь хэн бэ? Одоо ч ярьсан шүү дээ. Тийм шүү дээ. Үгүй би гэхдээ жоохон байхдаа л Тэр чинь багын инстинкт. Инстинкт чинь ерөөсөө томд арилдаг байхгүй. Ямар муухай юм бэ? Би ч муухай. Энд байгаа хүмүүсээс хамгийн их мөнгө олдог нь хэн бэ? Яагаад? Би одоо та хоёрыг сайн мэдэхгүй юм аа. Би биш биш. Өө гэж. За тэгээд хүүхэн юм. Энэ хүүхэн юм. Яагаад? Энэ харалттай байгаа байдал нь. Өнгө үзэн тий. Тэр зүгээр тэгээд худлаа хувцлаа гэсэн байвал яг вэ? Хуц ч дажгүй юм. Энэ байгаа хүмүүсээс хамгийн ухаалаг нь хэн бэ? Я. Оператор. Бүгд нэг. Хамгийн ухаалаг нь Соло хаа. Яг уу энэ гурваас юу байвал Соло. Би чамд сайн ярихгүй болохоор. Тэгээ Соло чи яаж байхад нь жоохон хөгшин болохоор бас тийм. Жоохон бас Сайн мөнгө олдог гэдэг дээр нөгөө жоохон хөгшин болохоор гайгүй. Энэ удаагийн special хамтрагчаар Тони Моли. Секс хийж байхдаа эсвэл дуусаад уйлж байсан гэнэ. Уйлж байгаагүй. Би чи Уйлж уйлж байсан чи. Уйлжилтээ чи. Чи анх удаа хийхдээ уйлна. Хамгийн ичмээр дур тавилтынхаа тухай дэлгэрэнгүй. Тий. Надад бахархалтай дур тавьж байсан. Үгүй одоо Дур тавих чинь бахархалтай тавь. Ее тийм ээ. Ее. Yes. Ее тийм ээ. Ичмээр бол Хамгийн анхны сексээ хэдэн настай байсан бэ? Сайн хэлсэн. 19 хүүхд юм хөгшин насны. Тэгж Амар секси байсан бэ? Өөрийгөө нэгээс 10-ын хооронд дүгнэ. 10. Тийм нөө маркетинг яваад байдалтай юм шинэ. А порно үзэхийн тулд мөнгө төлж байсан уу? Төлөх болвол хамгийн ихдээ хэдийг төлөх вэ? Порно үзэх болвол Тийм. Төлж байгаагүй тэгээд төлөхөөр болвол тэгэл төлнө шүү. Төлөх. Энэ дундаас хамгийн гоё хөхтэй цээжтэй хэн бэ гэнэ. Аа за тэгээд айлын сайхан охидуудыг алийг ч гэх үү хоёр бүгдээрээ сайхан хөх цээжтэй байгаа шүү дээ. Тийм учраас идэж байгаагүй гэж идэж. Яа. За сүүлийнх. Энд байгаа хүмүүсээс хэнтэй хамт бизнес хийхгүй вэ? Оо, бизнес секс биш үү? Олон л хийхгүй. Хоёр би ядуу амьдарч байгаа шүү дээ. Хэд ам ядуу чи? Ядуу. Өөр юм. Би яг хоёр нэг сайн харъя заяа. За энэ гарны тайзан гээл. За. Энэ нүүр угаач. Зүгээр.